Орос улбааны улсын дөрөв дэх ерөнхийлөгч Владимир Владимирович Путин нь 1952 онд Орос улбааны улсын Ленинград хотод төрчээ. Тэрээр 2012 оны 5-р сараас хойш Орос улбааны улсын ерөнхийлөгчөөр 3 дахь удаагаа сонгогдсон ажиллаж байна. Ийхүү Борис Ельцин Орос улбааны улсын ерөнхийлөгчийн үүрэгт ажиллаас чөлөөлөгснөөс хойш 14 жилийн 10 жилд нь тус улсын ерөнхийлөгчийн үүрэгт ажлыг тэрээр хашиж байгаа юм а. Харин үүнээс өмнө 1975-аас 1990 онд улсыг аюулаас хамгаалах газар ажиллахдаа сүүлийн 5 жилийг нь Герман улсад өнгөрүүлжээ. Үүнээс хойш Ленинградын их сургууль хотын зөвлөлд ажиллаж 1996 оноос төрийн өндөр алба хашиж эхэлсэн юм а. Энэ хугацаанд тэрээр нэг албан тушаалд нэг л жил ажиллаж байсан нь онцлогтой. Ингээд 2000-аас 2008 онд Орос улбааны улсын ерөнхийлөгчөөр 2 удаа сонгогдсон, 2008-аас 2012 онд Орос улбааны улсын ерөнхий сайдын албыг хашжээ. 1975 он Ленинградын их сургуулийн хуулийн факультетыг дүүргэсэн Владимир Путин нь эдийн засгийн ухааны дэд эрдэмтэн юм а. Өнгөрсөн жил Путин Forbes сэтгүүлийн нөлөө бүхий хүмүүсийн жагсаалтыг тэргүүлж Барак Обамагийн өмнө гişгсэн. Энэ нь Сирийн асуулыг инх тайванч байдлаар шийдэх санаачлах зэрэг ус нөлөөсөн хэмээн тус итгүүл үзэж байгаа юм а. Мөн Владимир Путин сурагч байхасаа бокс, самбо, жудо бүхэр хичээлсэн Ленинградын жудо бүхэн аварга спортын мастер хүн юм а. Тус улсад зохион байгуулсан жудогийн дэлхийн аварга шалгуурлах тэмцээний логог Орос улбааны улсын ерөнхийлөгчийн Владимир Путинтай хамт жудо суралцах номны хавц дээрх зурагнаас сүүдэрлэн авчээ. Өнгөрсөн онд Путин 30 жил ханиасан ихнэр Людмилагаас гэр бүлээ цуцлуулсан. Тэдний хувьд 2 охинтой бөгөөд Людмила нисгийн ажилтан багтаа Путинтай гэр бүл болж ижээ. Владимир нэрний утгыг орчуулбал энхийг эрхэмлэгч хэмээх утга илэрхийлдэг бол сонгуулийн үеэр түүнийг дэлхийг захирагч хэмээдэг байсан юм а.